Үзэн сууга үзэгч та бүхэндээ шинэхүү өглөөний мэндийг хүргэж байна. Ингээ кофе цайг нэвтрүүлгээрээ үзэгч та бүхэндээ зөвлөгөө болон шинэхэн мэдээллийг хүргэдэг байгаа. Ингээд өнөөдөр хүрэлцэн ирсэн зочноо та бүхэндээ танилцуулъя. Өгөөж Чихэр Бог компани ахлах маркетер Сувдмаа хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд хүргэе. За тэгэхээр бас амралтын өдөр бас шинэхэн бүтээгдэхүүнтэй ирсэн байна. Дээрээс нь бас мэдээлэл бас хүрэхээр хүрэлцэн ирсэн болоо гэж бодож байна. Тэгээд таас компанийхаа талаар юуны өмнө үзэгчтэй бас танилцуулж өгөө. За бүх үзэгчтэй өглөөний мэндийг хүргэе. За Өгөөж Чихэр Бог компани бол 1936 онд байгуулагдсан. Хүнсний уугу үйлдвэр гэж яВДАГ байгаа. Тэгээд одоо удахгүй бас 90 жилийн өмнө болох гэж байна тий. Тэгээд Өгөөж Чихэр Бог компанийн хувьд 500-аад ажилтнуудтай. Одоо тэгээд ямар ч байсан бүтээгдэхүүнээ үйлдвэрлээд хүн амаа хүнсээр хангаад ингээд явж байгаа юм үйлдвэр байгаа. Бараг 90 жилийн түүхтэй манай Монгол улсын ууган бүтээгдэхүүн байгаа тийм энэ бол бас үндэсний үйлдвэрлэлийг маш сайн дэмжиж байгаа. Дээрээс нь бас хүн бүхнийг одоо ажлын байраар маш ихээр хангаж байна шүү дээ тийм. За тэгэхээр бас яг ингээд өмнө нь бас маш гоё хөөрхөн бүтээгдэхүүн авчирсан байл та тийм бүтээгдэхүүнийхээ талаар ярилцъя. За тэгээ энэ урд байгаа энэ бүтээгдэхүүнүүд бол одоо Япон технологиор үйлдвэрлэж байгаа. Японы одоо Морикава гэх компанитай хамтраад одоо энэ шин тоног төхөөрөмж авчираад үйлдвэртэй юм шин цехийг байгууллаа л да шинээр. А тэгээд энэ одоо дөрвөн төрлийн шанцтайгаар энэ бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж эхэлж байна. За одоо эхнийх нь бол юм мазала гэж ингэж харж байгаа. Мазала маань одоо ингээ хувцсан ан амтндаа орж байгаа. Бид нар анх нөгөө энэ мазала гэдэг одоо ямар хэлбэрийг хэвээ гаргах вэ гэдэг судалгаа аваад санал асуул гасан. Тэгээд монголчуудын бас нэг ингээд эмзэглээ санаа зовж явж байгаа зүйл нь энэ мазала юм байна л да хувцж байгаа ан амтн гэдгээр санаал асан сэтгэлдээ яна хувцж байгаа доо гэсэн нэг юм бодол байдаг. Тэгэд энийг одоо ингээд түгээн дэлгэрүүлэх гэдэг утгаараа одоо компани соёлын хүрээнд компани одоо нийгмийн хариуцлагын хүрээнд энэ хүү бүтээгдэхүүн одоо бүтээгдэхүүнээрээ дамжуулаад одоо мазаглыг хамгаалах гэдэг үг залуу үедээ ч гэсэн ингээд сайхан хэлж ойлгуулъя гэдэг ийм хогтхоноор л ингээд мацалааны хэвээ гаргаад энэ бүтээгдэхүүнийг болохоо алимтай манготай гэсэн хоёр янзын одоо дотоод шанцтайгаар хийж үйлдвэрлэж байна. За нөгөөтгэнд мэдээж Монгол хүний ингээ бахархалд Монгол гэхээр ер нь юу төсөөлөгддөг юм бэ гэдэг ингээд харахад Монгол хамгийн түрүүнд ингээд нүтэнд нь харагддаг юм л да. Энэ бас ингээд судалгаагаар гарч ирсэн зүйл. А тэгээд ингээд монголчуудын яг юм бахархдаг Монгол гэхээр төсөөлөгддөг зүйл гэдэг утгаараа энэ Монгол өвс соёл гэдэг утгаараа юм Монгол гэрийн хэлбэртэй ийм хэв бас гаргаад ингээд бүтээгдэхүүнээ бас үйлдвэрлэж ирсэн. Эхэлсэн энэ маань бол одоо ингээд цэцгэтэй шоколадтай гэдэг хоёр төрлийн шалгалтаа байхаар юм байна. Тэгээд манайх бол нэг өнхрүүш гэдээ байгаа хэрэглэгчид хэд энэ мэддэг болсон тий. Олон төрлийн шанцтайгаар бас ингээ үйлдвэрлээ туршаад үтцсэн. А хэрэглэгчдийн ингээд сонирхдаг Монгол хүмүүсийн сонирхолд нийцсэн шанзыг бас ингээ сонгож ийн л та. Тэгээд дээрэс нь энэ удаад бас энэ бүтээгдэхүүнүүд дээр шинэлэг шанзыг одоо хэрэглэгчдэд санал болгож байгаа юм байна. Яруус Японы технологиор одоо яг тэр техник таны төхөөрөмжөөр нь хийж яах гэдэг бас илүү бас мэдээж хэрэг өөрсдийн одоо хийж байгаа бас энэ идея юу байгаа л да. Тэгэхдээ бас нэг хөгжингөө орны мэдээж тийм сайхан одоо бүтээгдэхүүнийг бас хамтарч хийн гэдэг бол бас зөвшил юм болоо тий. Хэрэглэгч мэдээж хэрэг хэрэглэгчд бол илүү их зүйлийг одоо ингээл хүсэж ийн л да. Тэг бүх зүйл одоо хөгжиж ийн тий. Техник технологи бүр ингээд дэвшиж ийн. Тэгэхээр илүү их юм одоо ингээл сонирхол тий илүү их юм хүсэж байгаа болохоор бас энэ үйлдвэрлэгч байгууллагууд тий бас тэрийг одоо гүйцэхгүй явах бас юм шаардлага гардаг болов уу гэж бодож байна л да. Тийм, манай компани бол ингээл дэлхийн өндөр хөгжингүй орнуудад ашиглаж байгаа тоног төхөөрөмжийг ерөнхийдөө авч ашигладаг тий. Одоо Швейцар, Италич гэдэг юм уу ийм тоног төхөөрөмжүүдийг ашигладаг байсан. Тэгээс сүүлийн жилүүдэд 16 онд манайх нөгөө өнхрөөшөө үйлдвэрлэл Японы Mazda гэх фирмийн шугамыг авчирч одоо суйрлуулад бүтээгдэхүүн үйлдвэрлэж эхэлсэн л дээ. А тийм Япон юм гэдэг бол үнэхээр бүр ийм нэг миллиметрийн ч зөрөөгүй гэдэг шиг аяггүй сайхан тийм алдаагүй ингээ гоё явдаг. Ерөөсөө аюу амар байсан. А тэгээд энэ жил бас ингээ
ингээд яг Япон танигдх хөрөмжөөр энэ бол ингээд манжу гэдэг Японд бол ингээд 2000 жилийн түүхтэй юм бүтээгдэхүүн. Тэр энийг бас Монголд анхдагч болгож оруулж ирээд тэг ингээд Аз танигдх хөрөмжүүдийг бас ингээд ашиглаад эхэлж байгаа юм. Тэгээд яалтчгүй ингээд Японы чанарыг бол одоо нэрээ тэр нэг ухааныг бол үнээр биширж байгаа манай компани үүд те мондаг ерөөсө үйлдвэрлэл явуулахад юм алдаа зөрүү ер нь бол гардаггүй маш нарийн тооцсон байдаг. Энэ нь бол бидний одоо үйлдвэрлэл явуулахад маш амар юм болж ирж байгаа л да. Тэг жигмэ гэхээр юм гой зөөлхөн те өглөөнийхаа яг цайнд яг уухад айгүй гой боломжтой те хүүхэд гэр бүлэрэл идэх боломжтой те ер нь заавал одоо ингээд хүүхэд гэхгүй яг хэв савлгаан интернал юм бас ингээд хүүхэд гэхгүй том хүн ч гэсэн гэдэг яг өндө хөөх юм дуртал байгаа дээ шүү дээ те тэгээд юм савлгаагийн нас юм хөөхний шийдэд өгсөн тэгээд ажилдаа явж байгаа хүмүүс нэг хүн кофетаа уучих ч юм уу те ингээд бол ингээд өнгөөр баялаг ухраас маш юм үег байгаа зөөлөн ийм бүтээгдэхүүн гарч байна. Үгүйч гэхээр яг одоо үзэгчд маань гэсэн мэддэг байх гэж бодчих. Яг хажуугаар нь ингээд зам өнгөрөөд явх нь айгүй гой өнөр өнөртдөг тийм шүү дээ. Үгүйч яг одоо нөгөө бүтээгдэхүүн яг үйлдвэрлэж байгаа учраас айгүй гой өнөртдөг. Тэгээд бас үндэсний үйлдвэрлэлээ дэмжиэд тий бас энэ олон хүмүүсийг бас хүмсээр хангана гэдэг бол бас амаргүй зүйл болов уу гэж бодчих юм л та. Тэжтэй ер нь аль ингээд өгөөжийн хажуугаар гой өнөртдөг баг ингээд үсч явахдаа өнрийн өнөртэй цаддаг гэж ярьдаг хүн байдаг тий. Тэгээд яг юу яадаг хүмүүс бол ингээд мэдээж ингээд гэртеж гэсэн ингээд гой талах барих юм бол гой өнөртдөг шүү дээ тий. Тэр шиг одоо өгөөж хэрэг компани маш олон төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа учраас нөгөө өнөр нь яалцгүй гарна шүү дээ тий. Тэр утгаараа ингээд сайхан өнөртэй л манайх чинь үйлдвэрлэлээ явуулж идэг тийм байгаа. За тэгээ үндэсний үйлдвэрлэл одоо хөгжижээч те Монголда үйлдвэрлэл хийжээч л улс эх орман хөгжинэ гэж ер нь бол хардаг штэ те тийм учраас энэ үндэсний үйлдвэрлэлтэй бол яалтчгүй анхаарад те зүгээр нэг юм франчайз компани биш энэ үндэсний үйлдвэрлэлтэй ажиллаж байгаа нь миний хувьд бас их бахархалтай юм болов уу гэж боддог штэ. Гэрэс технологи одоо яг энэ бас орц найрлага бас их чухал идэг болов гэж бодож байна л да. Тэгэхээр баргийн хүмүүс ингээд бүтээгдэхүүнээ авахтаа зүгээр ингээд яг нэг гадаад үзмжийг ер нь бол хардаг л да. Хамгийн түрүү тий саб баглааг хардаг. Тэгээд яг орц найрлага нь ямар байдгийг тий одоо жишээлбэл сахартай хүн хичнээн юутай орц найрлагатай хэрэглэх юм гэдэг ингээд олон одоо тэрийг бол баг ингээд уншихаас залхуурдаг л да. Тэгээд тэгэхээр бас хүн тас ингээд хилээ тайлбарлаад өгвөл айгүй хурдан ойлгоцтой байх болов гэж бодож байна. За тэгээд бүтээгдэхүүний мэдээж орц найрлага одоо ер нь бол аюу сайн уншиж ойлгох одоо хэрэглэгчэд хэрэглэний боловсралтай байх яалтчгүй одоо хэрэгцээ шаардлага үүсэж байна. Гэтэл хүмүүс манад нэг үе бодвол бас тэг аюу мэдлэгтэй болж ингэж ирж байгаа шүү дээ тий. А тэгээд манад бүтээгдэхүүнд одоо үйлдвэрлэж байгаа гол түүхийд нь бол яг ингээл тий алтан тариа компаниас одоо ингээл гурлаа авдаг. Энэ бол одоо нарийн бовны одоо гол түүхийд байна шүү дээ тий. А энэнд бол яг ингээл үндэсний үйлдвэр үндэсэндээ одоо Монголда үйлдвэрлэж байгаа энэ гурлаа аваад ингээд ашигладаг. А дотор нь орж байгаа одоо тос сахарч гэдэг юм уу ийм зөвлөдүүдийг бол яг ингээд гадаад валютаар ингээд авч яана л да бид нар. А энэ тосоог тосны хувьд бол одоо нэг монголчууд одоо нийгэм даяараа нэг нарийн бовлол таастай гэдэг нэг ийм ойлголт ингээд нийтээр явчаад байгаа байхгүй. За энийг ингээд тайлбарлах юм бол тос болгон одоо ингээд транстай гэсэн үг биш шүү дээ. Тэр трийг ингээд шинжилдэг энэ бүтээгдэхүүнийг хараад транстай байна гэж харж чадахгүй шүү дээ тий. Тэр шиг энийг ингээд шинжилдэг байхгүй. За ингээд транстыг ингээд шинжиллүүлъя гэдэг ингээд юм бол Монголд одоо яг ийм лаборатори авахгүй мэрэгчлэн байхгүй тий транст юм энэ транст томо транст гэм гэдэг шинжилээд өгөх газар байхгүй. Тэгэл яах вэ одоо ингээд нөгөө нэг сошиал дээр ингээд сэвгчгээр бүгд нийтээрээ ингээд ойлгоо явждаг. Манайх чад ерөөсө фэйсбүүкийнхаа мэдээлэлээр л амьдрах гэж байна шүү дээ тий. Тэгэд ингэж байгаа учраас бид нар нөгөө Бүгднайм хатад улсын Pony International Test ингээд нөгөө том групп компани байна л да. Яг ингээд одоо шинжилгээгээрээ одоо яг мэрэгцсэн ч гэдэг юм уу тий. Энэ компанид ингээд үйлдвэрлэж байгаа бүх тасаа шинжилгээнд өгсөн гэсэн байхгүй. Энэ бүтээгдэхүүн дотор орж байгаа таснаас одоо нөгөө хэвэн боо одоо төсмөл энтрэ чанаад ингээд бүр гарч байгаа тос байгаа шүү дээ тий. Энэ тоснуудаа бүгдийг ингээд шинжилгээнд өгөөд энэ шинжилгээний хариугаар одоо ингээд өгөөж хэрэг боо компани үйлдвэрлэж байгаа бүх төрлийн тосны трансны агуулганд байхгүй байна гэдгийг ингээд тодорхойлоод ирсэн баримт бичгийн ингээд байж байгаа. А тэгээд энийг бол ингээд хэрэглэгчэд үнэхээр хэрэглэгчийн ирэх учраас сонирхож олно тий. Энэ үнэхээр транстомоцскомо гэдгийг ингээд үйлдвэр дээр ирж уулзаад тий. Одоо транстаг үгийн одоо шинжилгээний бичиг энтрийг хараад өө за одоо ингээд танаахыг санаа амар хэрэгжилж болох юм байна гэдэг энэ ойлголтыг ингээд бас авдаг юм байдаг. А тэгэхээр энээс ахуулаад ерөнхийдөө бас нарийн бовонд
шууд одоо хүний амд орж байгаа энэ бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхэд нарийн технологи, нарийн одоо зүйлүүд бас их байна л да. Тэгээд дээрэс нь бас одоо бол тийм яг таны хэлдгээр бас харцсангүй хүмүүс яг бүтээгдэхүүнийг их харж тий одоо жишээлбэл он сарыг аягүй сайн хардаг болж байгаа тий хэд хоног. Тэр бас нарийн боогны яг он сар яг ямар хуу хугацаатай хадгалах тустай байдгийг тий тэр лангуун дээр ингээ очиод яг үйлдвэрсэн хоногоос яг нөгөө юу заацсан байдаг л да тий гэхтээ ямар хуу бас байх ёстой вэ тий тэр талаар. За нарийн боо одоо Монгол улсын стандарт байна л да. Одоо ингээл Орос бүтээгдэхүүнийг яг иймэрхүү төрлийн бүтээгдэхүүн бүр ингээл 6 сар хадгалагдаа явж байгаа шүү дээ тий. 6 сар хадгалагдахад тэнд яалтчгүй одоо дотор нь одоо юу хийсэн байна л гэсэн байхгүй уурс хугацаа уурцаж хийж ижил хэрэг 6 сар хадгалж байгаа шүү дээ тий. Монгол бүтээгдэхүүний хувьд яг ингээл фрешер нь одоо шинээр нь ингээд энэ бүтээгдэхүүний гараад хурдан худалдаад авах аваад идэх юм боломж нөхцөлийг бүрдүүлж байгаа шүү дээ тий. Тэгэхээр хадгалах хувьцааны хувьд бол Монголын стандартаа дагаад одоо хөлттэй одоо жигмэн төрлийн бүтээгдэхүүн бол одоо 14 хоног хадгалж байгаа гэдэг юм уу тий. Манай зөвсмөл энтер бол ингээ 30 хоног хадгалахад асуудалгүй байж гэдэг. Энэ стандарт нь яг цаанаасаа тогтоогдсон байдаг. Тэрнийхээ дагуу ерөнхийдөө он сараа энтерээ тавиад явдаг гэсэн байхгүй. Манай компани хувьд бол яг бүтээгдэхүүн дотроо хугацаа урьдсагч огт хийдэггүй. Өнхрүүшиг бол өнхрүүш одоо энэ бүтээгдэхүүнүүд бол тэг бол хүчил төрөгч сорогч гадна нь ингэж байрлуулад арай хугацааг нь урьцгах ийм зүйлээр хийдэг. Тэрнээс одоо таны яг одоо аманд орж байгаа бүтээгдэхүүнд одоо хугацаа урьцгагч тийм хортлоод нэмэлт зүйл бол хийдэггүй байх нэ гэдэг ийм зүйл. За бас цагаан сар ойртож байгаа тий энийг бас ярихгүй болохгүй байх гэдэг энэ жил айгүй эрт эхэлж ээн л да тий хүмүүсийн бэлтгэл ажил маш их эрт эхэлсэн байна. Тэгээд мэдээч хэрэг хүмүүс одоо тий цагаан сарынхаа одоо тавгийн идэг одоо бэлдээд эхэлсэн байгаа. Тэгээд за тийм байна. Цагаан сар одоо ингээд нөгөө удахгүй болох гэж байна. Одоо нэг 10 хэд хамгилдэжтэй шүү дээ тий. Хэрэглэгчд маань гэхдээ ер нь бол эрт бэлдээ сурцсан ч юм уу бид нар сайн нөгөө хэвэн бавныхаа идэвхжүүлэлтийн ажлыг ер нь юунаас эхэллээ л дээ. 1 сарын 12-наас эхэллээ. Тэгжээсэн чинь манай хүмүүс зүгээр 1 сарын 5-наас хэвэн бав чинь гарсан уу гараагүй юу гэд манай нөгөө төв дэлгүүр дээр баг очор үүсцэн байжээсэн. Тэгээд өө загяас үйлдвэрлэлээ нэмэхгүй бол одоо энэ өрөөсөө баг хүмүүс ингээд хөдөө орон нутгийн хүмүүс нэртгэ ингээ авах юм байна. Тэгээд гээд ингээд 12-наас үйлдвэрлэлээ эхэлсэн. Одоо бол хэдийнэ хэвэн бавны үйлдвэрлэл маань жигдэлцэн тий үйлдвэр маань ингээд эрчим тий ажилдаг энэ үе дээрээ ингээд эрчсэн ингээд явж байгаа. Тэгээд гадуур үзэсгэлэн худалдаа тий тэрийн бараад идэлгүүр за тэгээд үйлдвэрийн үнээр зарж байгаа бас үйлдвэрлэлүүд байна. Гэх мэтлээ ерөнхийдөө худалдаа аягүй сайн явж байгаа. Яг энэ баярын үеүүд дээр бас их боддтой л та тий яг энэ хүнсний үйлдвэрлэл дээр ажиллаж байгаа хүмүүс маань их ачаалттай ажилладаг тий одоо жишээлбэл шинэ жил гэлэн гэх тий одоо ингээд цагаан сар тий энэ хүмүүс маань их ачаалттай ажилладаг болов уу гэж бодож байна. Тийм шүү дээ. Манайх ч одоо ингээд жилийн хамгийн чухал үе нь одоо цагаан сарын одоо тий энэ үе байдаг. Тэгээд ажилтнуудаа бүр эхнээс нь ингээд сургалт явуулна. Бүр ингээд шинээр гаднаас нэмэлтээр одоо ингээд ажилтнууд авдаг. Яг хэвэн баг үйлдвэрлэхтэй. Тэгээд ингээд анхнаас нь сургалт явуулна. За ингээд өстэй хань минь би одоо ингээд нэг сар завгүй байх нь байх шүү одоо өстэй. Амьгаа хүнсээр хангах гэж байна. Одоо маш завгүй байхаар байна. Хэвэн баг ингээд үйлдвэрлэж эхэллээ гэдэг ингээд ар гэрийнхэндээ аягүй сайн ойлгуулаараа гэж сургалт өдрөө явуулаад тэгж байгаа л одоо үзэндээ. Тэгэл сайхан хэвэн баг. Одоо яг ажилчт маань хэдийнэ мэддэг болсон тий. Нэг сар угаасаа би завгүй гэдэг ар гэрийнхэн ч бас аягүй сайн ойлгодог. Тийм болсон байдаг. За тийм бас цагаан сарын одоо цагаан сар ордож байгаатай холбогдуулаад бас их гоё бүтээгдэхүүн гаргасан байна тийм энэ бүтээгдэхүүнийхээ талаар танилцуулах үү айгүй хөөрхөнтэй ингээ харахад харагдаад тийм айгүй болохоор ийм сүлжмэл борцог гэдэг ийм шинэ бүтээгдэхүүн гаргаж байна. За энэ маань одоо ямар байдлаар ямар зориултаар ашиглаж болж байна вэ гэд амтны хувьд бол маш гоё юм шаржигсан юм аттайгаа. Тэгээд хэрэглэгчдийн бас нэг ашиглаж байгаа хэлбэр нь гэх юм бол нөгөө хэвэн бавны тавган дээрээ ингээд хэвэн бав өрж байгаа штэ тий. Тэрнийхээ дээр энэ бүтээгдэхүүнийг ингээд шууд тавьж олж байгаа. За нэгтл зарим хүмүүс бол ингээд ейвинг тавмаар байна гэдэг ийм санал бас ирдэг. Ейвинг бол манай дээр маш олон төрлөөр хөдөлталж байгаа. Энэс гаднаас ейвинг тавмаар байна өөрөөр яаж хийдэж болох вэ гэдэг саналыг хэлдэг байсан учраас ингээд бас гарц гаргалгааг нь бодож байгаа. Одоо энэ бүтээгдэхүүнийг ингээд шинээр хөдөлтанд гаргаж байгаа. Тэгээд ингээд хэвэн бавныхаа дээр шууд нөгөө ейвинг тахгүйгээр ингээд энийгээр битүү ингээд тавьчих юм
тавьчих юм бол айгуу гоо ингээ өнгө үзэмжтэй байгаа. Тэгээ аарул чихрийнхаа оронд ингээд шууд тавьчиж болж байгаа. Тэгэхээр хөвлөгчтдээ бас ингээд нэг шинэ бүтээгдэхүүнийг санал болгож байгаа. Ийм байна. Харахад хүртэл их гоё амтлаг байна л та тий. Өглөө цайндаа бас хэрглэж болохоор энэ тэгээ дээрэс нь бас сайн нэг бас оо хөвчлөлтөөч гэх юм уу тий. Юу гэх юм нэг аарул айгуу үнтэй болсоо гэдэг. Тэгэхээр бас үндэсний үйлдвэрлэлийн хэмжээ мэдээч хэрэг ааруулыг гэсэн тий. Энэ чинь бас манай Монголын үндэсний одоо бүтээгдэхүүн байгаа тийм. Гэхдээ бас н тавгийн эдэг бас засахтаа одоо ер нь их ингээл ирээгүр хураавар байлгахаа болцсон байна ер нь бол тийм. Хэрэгс энэ бас бүтээгдэхүүнийг аваад бас хэрэглээрэй гэж хэлмээр энэ маш гоё амттай харагдаж байна ер нь бол гаднаасаа. За тэгээд манай өгөөж компани маань бас мэдээж энэ бүтээгдэхүүн гаргахтаа бас дотроо юм гоё уралдаан зарладаг болов гэж бодож байна л да. Мэдээж олон хүн ажиллаж байгаа 500 гаруй ажилчтай байна гэдэг бол тэн дундаас бол маш олон тэгээ идея шин санаанууд гардаг болов гэж бодож байна л да. Тэгээ тэр чин бас мэдээж шинэ бүтээгдэхүүнний одоо санаа гаргуул бас урамшуулал өгдөг ч юм уу. Тэгээ тиймэрхүү юм байгаа болов бас энэ бас бас хэрэглэгчдэд бас сонирн санагдах. Компаний хувьд бол шинэ бүтээгдэхүүн гаргахад одоо ингээл ажилчтаасаа ч гэдэг юм уу санал өгдөр ер нь бол аван л та. Тэгээд ингээд манай өнхрөөсч одоо ингээд нөгөө одоо ингээд гурван төрлийн шанцтай явж байгаа. Тэгээд ингээд манай нэг худалдагч ингээд хэлж ирсэн. Би одоо ингээд энэ пороромороор одоо өнхрөөш хэлбэр илүү сайн захаад ахь. Тэгээд ингээд хэлээд тэгээд бид хэл за тэгээд пороорогийн судалж үзье гэд ингээд тэгэн готлаа яг пороро өнхрөөшийг нөгөө солонгосын альбасны нөгөө лиценз зөвшөөрлийг аваад тэгээд өнхрөөшө пороротоо гаргасан байхгүй. Гэх мэтлээ яг хэрэгэл яг нөгөө ажилчтаасаа их санал ирнэ л тэ. Тэгээд энэ бүтээгдэхүүндээ нэр өгөхөөс ахуулаад ажилчтаа ирнэ оролцуулаад явчихна. Энд ямар энэ амтлуулж үзэл энэ бүтээгдэхүүнд ямар нэр өгөхөө саналаа илэрээ гэж ингэж явж аваад ерөнхийдөө бүтээгдэхүүнээ сонгоо. Нэр энтэй өгөөд ингээд бас ажилчт хамруулаад явдаг гэсэн үг. Ажилчдын дунд ерөнхийдөө бас яг тавтар суршилтай ажилуулах гэдэг утгаараа бол ажилч чиглэлсэн бол арга хэмжээнүүдийг ерөнхийдөө зохион байгуулдаг. Одоо шууд хөдөө гараад нөгөө юм спорт наадам хийдэг. Тэгэл караоке дууны тэмцээн те яг хүний одоо хувь хүний хэрэгцээнд те ажилтан одоо яаж л хөгжүүлж одоо өөртөө ингээд гоё байлгах гэдэг үүд ажилтан гоё байлгах гэдэг үүднээс бас тэмцээн уралдаануудыг ингээд хийж идэг. Тэр үедээ бас ингээд байгууллагынхаа соёлыг түгээж идэг юм байна. Таны хувьд ер нь маш олон жил ажиллаж байгаа байх гэж бодож байна л да. Манайд хэн бол бүр ингээд одоо 42 жил ажиллаж байгаа юм ихч байдаг борлуулалтын албан. Тэгээд манай нөгөө төв дэлгүүрийн худалдагч ихч бас 40 хэдэн жил ажиллаж байгаа. Тэгээд өө та байгаа мó гэж хүн орж иргээрээ бүр тэгдэг. Тийм ер нь аль ингээд өгөөжд айгүй доктор сурчилтай ажилладаг хүмүүс байдаг. Аав ээж нь өгөөжөөс тэтгэвртэй гарсан. Тэгээд бүр өөрөө ингээд тэтгэвртэй гартлаа ажилланаа гэд ингээд явж байгаа гой хүмүүс байдаг. За тийм миний хувьд бол одоо яг ингээд 10 дахь жилдээ ажиллаж байгаа. Компани бол ингээд байгуулгын одоо соёлч гэдэг юм уу те ажилчтаа маш их одоо анхаардаг юм юу 18 онд одоо 20-д ажилтнаа байр өгсөн таа санаж байна уу те ажилтнуудад ингээ байр өгчсэн тэнд би болоод ингээ 10 жил ажиллаж байгаа байхгүй тэгээ 5 жил ажиллаад яг нөө байр авчээсээ өгөөжөөс байр өгсөн тэг Монголчууд ч ерөөхдөө ингээ залуучууд нь ер нь байр нийл төлөө те байр машины төлөө хөөрхи ингээ гадаад надад яваал ингээ ажиллаж штэ солонгос энтрийн хоол тэрний хажууд бол компани ингээ нийгмийн асуудлыг шийдээд өгчдөг учраас ер нь бол шууд ингээ сайхан хоёргүй сэтгэлээр ажиллаж эхэлдэг юм байлээ л тэг хүн ер нь бол тэ тэгээд ингээ ер нь бол сайхан ажиллаад явхад ер нь бол асуудалгүй юм байдаг байрныхаа асуудлыг шийдүүлсэн учраас ингээ сэтгэл шудуудаал ингээ ажиллаа явж тэг юм бага. Тэмтэж одоо технологийн хувьд бол яг мэрэгжлийн одоо хүнсний технологич хүмүүс ажиллаж байгааг тийм одоо манайх чинь технологийн алба гэж байна, чанарын алба гэж байна. Тэр хүмүүс маань бүгдээрээ яг ингээд мэрэгжлийн сургуулаад сургууль соёлын төссөн хүмүүс. Ер нь бол одоо нарийн бовны энэ дамжлаг дээр ажиллаж байгаа хүмүүс ч гэсэн мэрэгжсэн нарийн бовны одоо ажилтнууд байна гэсэн үг л дээ. Ажлын байрны нээлттэй одоо юу зарладаг вэ? Зарлан. Тэгэл үй ер нь бол зарлан. Тэгээд яг хуу ер нь бол ингээ үндэсний үйлдвэрлэлтэд ажиллаж ийн гэдг нь өөрөө ер нь бол Монгол улсынхаа хөгжил төв нэмэр оруулж байгаа их том хэлбэр гэж би л өөрөө хувьдаа боддтой шүү дээ, тэ. Зүгээр л нэг юм гадны компанид ажиллаагүй, тэ. Энэ нь өөрөө яг ингээд Монгол улсынхаа хөгжил төв нэмрээ оруулж байгаа гэдэг утгаараа үндэсний үйлдвэрлэлтэд ажиллах нь ер нь бол их сайхан байдаг. Ажилтнуудыг ер нь бол тэгээд сонгон шалгаруулж аван, тэ. Ажилтнуудыг ер нь бол
дөнгөж энэ шинэ орж байгаа ажилтнуудад багш авь гэж ингэж томлоод тий дөнгөж орж ирж байгаа ажилтныг ингээд сургаж хүмүүжүүлээд өөр юм хүн болгож авна гэдэг ийм ажил байгаа байхгүй бид нарт тий тэгээд дөнгөж орсон ажилтнаа ингээд багш томлоод тэр багш нь ингээд одоо стандарт 0 арах усуухаас авахуулаад бүх процесс бүх ажлыг ингээд сайхан зааж өгөөд тэгээд ингэснээрээ бол тэр ажилтныг цаашид одоо доктор суршилтаа ажилуулах ийм нөхцөл бүрдчихэдэг л гэсэн үг л тий маш гоё үндэсний одоо ардын гэж хэлэхэд ч баг тий буруудахгүй юм чинь мэдээж яг одоо насан туршийн баг баталгаа болчихно гэсэн үг шүү дээ. Хүн өөрийнхөө ажлыг сэтгэл ханамжтай маш сайхан хийх юм бол тий удаан жил одоо он удаан жил ажиллан дээрээс нь бас тий ийм сайхан одоо нөгөө нэг компани нь ингээд хүнийхээ нийгмийн асуудлыг шийдэж байгаа гэдэг бол маш сайхан байна л та. Тий ер нь л яалтчгүй тийм байдаг. Ажилтнуудын хувьд тий нийгмийн асуудлаа шийдвэрлэж гинэ гэдэг чинь ер нь аль тий бид нар заавал гадагшаа яваал тэнд одоо шал угаах шаардлага байхгүй ингээ болчихж байгаа байхгүй тийм байдаг. За тий бас бүтээгдэхүүн одоо яг шинээр гарч байгаатай энэ одоо яг салбар дэлгүүрүүд одоо бүх нэрийн дэлгүүрүүд төр зарагдчихж байгаа гэсэн үг. За тий ер нь аль энэ бүтээгдэхүүн одоо яг маргаашнаас эхлээд худалдан гарах гэж байна. Тэгээ худалдан гарахтаа одоо томоохон сүлжээлгүүр үзэсгэлэнгүүдээр одоо 3-р нэм хэн нэг гэсэн энэ яг энэ дөрвөн төрлийн бүтээгдэхүүндээ юм урамшуулалтаа худалдаа зарлахж байгаа. За тэгээд томоохон сүлжээлгүүр байна. Тэгээд яг үзэсгэлэнгүүд гарсан байгаа. Одоо Мишель дээр, Дүнжин гар дээр, Хэвэн бов цагаан сартай албатай үзэсгэлэнгүүд байгаа шүү дээ. Тэрэн дээр тэр одоо худалдаанаас 3-р нэм хэн нэг гэсэн урамшууллыг авч болохоор байна. За манай энэ сүлжмэл борцог байгаа тий. 5 дээрээ 50 гээ яриад байгаа. Энийг бол бас ингээд амтлахад худалдаа явна тодорхой цэгүүдээр энэ үзэсгэлэнгүүдээр ч гэсэн явна. Тэгэхээр та хэд маань ингээд гоё амтлж үзэж байгаа аваарай. Үний хувьд бол ингээд уутаараа 450 грамтай ингээд 3700 төгрөг. Тэгэхээр нэг айлын тавгун дээр жижиг тавхтай айлд бол нэг уутал бараг болно. Аа томхон одоо тавар тойрогтой айл байх юм бол нэг хоёр уутыг авчихад ингээд дээрээ нэг холын юм алгалуулж тавихгүйгээр шууд энэ одоо сүлжмэл борцгоо ингээд тавьчих боломжтой аа гэсэн. Тийм маш гоё. Аа үний хувьд ч гэсэн тийм маш боломжтой. Тийм. Тийм байна. За, жигнүг бол их гоё одоо тийм мэдээж өглөөний цайндаа бол хэрэглэхэд надад бол их гоё харагдаж байна хүүхдүүдтэйгээ тийм. Одоо кекс нь бүлэглэж хүм байгаа дундаа шинцтэй. Ийм байна. За тий бас үзэсгэлэн худалдаан дээр яг одоо ингээ маргаашнаас эхлээд тий 3-р нэмэх нь нэг тий ийм гоё урамшуулалтаа худалдаа бас явагдаж байгаа мэн. Дээрээс нь бас өгөөч маань бас цагаан сарын бас идэ худалдаалагдаад эхэлсэн байгаа. Тэгээд доорх бас утасны дугаараар бас мэдээлэл бас авах боломжтой байгаа шүү. Тэгээд ийм сайхан шинэ бүтээгдэхүүн нь бол бас хэрэглэгчдэд зориулж байгаа л да. Хэрэглэгч ингээл улам л их л өөр өөр юм л хүсээд байна л да тийм. Энэ амт чанарын хувьд одоо жоохон байхад ер нь бол ингээл нэг борцог ч юм уу тийм нэг юм чи аюу гай амттай байгаад идэв гэсэн тэр үед идчихсэн зүйл одоо яагаад ийм болчихоо гэж бас бодогдох үе байна л да тийм. Олон бүтээгдэхүүн гарцсан. Тийм шүү дээ. Ер нь бол ингээл багадаа идчихсэн амар амттай байсан гэдэг ингээл яг дурсан санах хүн байна. Тэгээ манай одоо нөгөө үзмтэй өрөлдөлгөө байдаг тэр яг ингээд бүр зүнтэй өрлөг хийдэг үйлдвэрлэдэг байсан хүн одоо ч гэсэн ажиллаад зүнтэй өрлөг хийж байгаа байхгүй яг тэр технологиор явдаг. А яг ингээд бүр зүнтэй өрлөг үзчихээд ари яг энэ амт хэвээрээ байна штэ гэдэг ийм хүн байна. А нөгөө төгөөр хэрэглэгчэд одоо багтаа амар амттай санагдчихсан одоо ингээд амттай санагдахгүй гэдэг ингэж байгаа хүн байна. Тэр нь одоо магадгүй аюу олон төрлийн бүтээгдэхүүнүүд гарсан сонголт ихтэй болсон болоод л санагддгийм болов гэж заримдаа боддтой штэ. Тэрнээс бол нэг бүтээгдэхүүний чанар амт толныг өөрчлөгдсөн зүйл аахгүй. Тэгээ нөх хит толон амттай юм дунд бас тэгж амтны ялгархаа байж байгаа тохиол бас байгаа бах гэж боддгийн. Чихэрний хувьд чихэрлэг хэрэг байна. За энэ бол ерөөхдөө яг л стандартаа бариулаад одоо Японд ямар байна тэр технологиор нь үйлдвэрлэсэн гэсэн үг л тийм. А тэгээд ер нь бол ингээд нарийн бовыг бол хэрэглээний хэмжээ гэж байгаа шүү дээ тийм. Аливаа зүйлийг ингээд ихтүүлэл байвал хор олон тийм. Аливаа зүйлийг бүр хит багдуулаад ингээд нүрс усаа хит хорччихвэл тэр бас хор олон гэдэг шиг тийм. Тэгээд ерөөхдөө нарийн бовыг зөвхөстэй сайхан хэрэглэх ёстой гэдэг ийм зүйлийг бас хэрэглэгчтэй хэлмээр байна. За тэгээд хэвийн бовн дээр бас манайх нөгөө шууд хүргэлт хийж байгаа ахмад настай хүмүүс. За тэгээд ингээ гэрте шууд хүргүүлээд авах сонирхолтой хүмүүс байх юм бол пэйж хуудсан дээр өгөөч хэр бов LS-ийг гэж пэйж хуудсаага. Энд дээр одоо ингээ хүргэлтийн багцуд гарцсан. Тэгээд багцуудаараа ингээ захиалга аваад хүргээд явж байгаа. Ийм байгаа.
Тийм ер нь бол баг сүүлийн үед бол гэртээ хөргүүлэл авдаг энэ одоо яг соёл бол баг хөвшмөл болж байгаа. Ковидоос хойш энэ юм болчлаа тий. Хөргөлтээр авчих нь бүр ингээд амар. Яраас гэртээ суучаа заавал энэ одоо хотын бөглөрөлт гарч явуулгүй тий. Бас хөргүүлээд авах боломжтой мэдээж бас олон жилийн туршлагатай юм сайхан үндэсний үйлдвэрлэл байгаа мэдээж хэрэг чанар тий амтын хувьд бол баггүй гой байгаа гэдэг нь бол баталгаагаа өгнө шүү дээ тий өөрөөсөө бол. Тэгээд мэдээж үндэсний үйлдвэрлэл гэдэг зүйл байна нэгдүгээр хоёрдугаарт ингээд хэн үйлдвэрлэсэн нь мэдэгдэхгүй ийм бүтээгдэхүүнийг авч яснаас яаж ч бодсон одоо тий хүнсний аюулгүй байдал эрүүл ахуйгаа бүрэн хангасан орчин нөхцөлд үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнийг худалдаж авна гэдэг бол өөрөө ер нь бол бас сайн зүйл гэж би бас хувьдаа боддtiin тий хүнсний аюулгүй байдал одоо үнэхээр хүнсэндээ санаа зовж ивэл тэг яг үйлдвэрийн бүтээгдэхүүнийг авч хэрэглэх нь илүү чухал юм болов уу гэж харддаг шүү дээ. Цэглэхгүй тий буух эцэнтэй буцах хаягтай тий яг эргээд бас очиод тий ямар нэг юм тохиолдсон ч гэсэн тий бас очиод ингээд тэр зүйлийг буцаагаад асуудлыг шийдэж өгнө гэдэг бол энэ үйлдвэрлэгч компани байгууллагуудын яг өөрсдийн одоо хариуцлага байх болов уу гэж бодчихсон. Эн чинь бол ер нь хүнс үйлдвэрлэнэ гэдэг бол хүний аманд ингээд шууд орох бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа учраас маш өндөр хариуцлага яригддаг шүү дээ. Тэрийг бол ингээд ажилтнуудаа ч гэсэн бас ойлгуулна. Ер нь бол ингээд сар тутам сургалтаа явуулаад тий бид нар бол одоо ийм ингээд хүний аманд шууд орох бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа маш хариуцлагатай байх хэрэгтэй гэл тий шинэ орж байгаа ажилтнуудаа хүртэл ингээд багш томилж байгаад зааж игвэл гэх мэтлээ яг хаа бүтээгдэхүүнээ чанартай одоо орц технологийн бариулж үйлдвэрлэхэд бол ер нь их анхаарна л та. За тэгээ үзэгчд манаас үзэсгэлэн бодлоо явагдаж байгаа бас газруудаар бас энэ шинэ гарсан бүтээгдэхүүний бас урамшуулалтаа бодлоогоор бодлож аваараа тэгээ дээрэс нь бас энэ бас энэ мушгаа юм гоё шинэ бүтээгдэхүүн гарсан байна тэгээ энийг бас тавгийнхаа эдэн дээр бас тавиул маш гоё юм сонголттой бүтээгдэхүүн бас гарсан байна тэгээ бас өгөөж Чихэр Баг компанийхаас хамт олонд маш их баярлалаа тийм мэдээч хэрэг энэ арт түмний хүнсээр хангаж яах гэдэг бол та бүхний маш их одоо тийм хичээл зүтгэл нүр их хөдөлмөр орсон байгаа гэж бодож байна. Тэгээд үндэсний үйлдвэрлэлээ бас дэмжиж үзэгчт маань ч гэсэндээ тийм илүү ихээр бас яг үндэсний үйлдвэрлэлийн чинь бол баталгаатай байгаа учраас үндэсний үйлдвэрлэлээ дэмжээрэй гэж бас уриалмаар байна. Тэгээд та бүхэн ч гэсэндээ ажлын амжилт хүсье. Танд бас амжилт хүсье. За баярлалаа. Танай хамт олон бас амжилтсэн. За тэгээд бас доор хуцсны дугаараар бас захиалгатай хүргэлттэй бас үйлчлэгийг авч болох юм байна шүү. Гэрээсээ шууд хүргүүлээд аавна. Багцын үйлчлэгээ, багцын одоо мэдээллийг Facebook хуудасаар тий өгөөж Чихэр Бав LLC гэдэг Facebook хуудсанд бүтээгдэхүүн бүгдээр ингээд бас тавигдсан байгаа учраас тэндээс сонголтоо хийгээд хөргүүлээд аваарай гэж хэлмээр байна. Тэгээд өнөөдөр бас хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Мэдээлэл хүргэж сайхан одоо компанийхаа талаар хүргэсэнд баярлалаа. За баярлалаа. Баярлалаа үзэгчдээ үргэлжлүүлээ. Юбислэс та хамтаагаараа.